бацхан удаа өнөөдөр би энэ би өнөөдөр Minecraft тоглож байгаа. Өнөөдөр бид нар тэгээ нөгөө нэг тэр Minecraft-ийг давх болно өнөөдөр. Бүгдээр өнөөдөр юу тоглоно гэж үлэм чийт юм уу ааш? Оо. Эрийг тоглох уу? Эц та сонгорой. Тоглоно бүгдэр нинжаг давжаа дараа тэгээд бид нар нинжагийн дараагийн өрөө очоод тэгээд бидний бичлэг өндөрлөг болно. Бид нар энэний дараагийн эг бүрийг нь хийх болно. Заалж гинэ нинжа. Нинжа алсан уу? Нинжа. Нинжа. Яч. Өдөгчтэй л хийгээд ээ. Нинжа, хурдал. Нинжа. Хурдаач. За. Бөмбөлгийн энэ нүг нүг нь юу вэ? Тэгэхээр бөмбөлгийн Э бүлээ нэг маш их хичээж суулсан цуглуулсаар би бүгдийг өрөөг үз. Би дээрээс бүмэлийг санаж байна. Дааж бүмэл ах маа нөгөө өнөдр эрэг болохоор би бүмэлийг урбыг хөглөхгүй байх боллоо. За дараагийн үеэр аль юм бол. Таа. Хэрэггүй. За, дайгийн зодтоо. Зодтоор орох юм уу би чи? За, үрж ирлээ. За, үрээ тэр мүү тэрүүнүүд. Үзгүү даттай. Come on, үзгүү. Come on. Үзвэрийн нүн аттай. Гэж. Үтай. Come here, come here, you little, come here, I'll show you the chew, I'll do it better though, I'll show you the chew, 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 ma, kachinga, kashoko, ma, show you the chew, I'll show you the chew, ma, ma, үрэтэлтэй ааны аа алхуу алхуу үзгүү мэ ти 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 үрэтэлч тэр ма үрэтэрчи кабе үрэтэр үрэтэр хулцгар хоёроо ма Ма! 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 Үзгүү! Үзгүү мө тэнэг мэн! Үү! Чин! Сайн үхээд! Тонцоу нөг! Оо! Сэрэхэн байх мөн надаа! Үд! Ба! Ма! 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 Үзгүй! Үзгүй! Ой! Үзгүй! Ма! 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 Өрөөдөр чи! Өрөөдөр! Оо, би хүтс. Би нэг мод хөөрөөд. Ма! Ба! Өрөөдөр! Come here! Үзгий! Чээр үзгий заяо! Ба! Үтэн нааны. Ху. Анда шүрке шиди. Шүркин. Яах. Ба.
өрөөдөр мөн тэнүүнүүд би. Төшин! Өрөөдөр! Би хичлээ хөвж байгаа гэхгүй. Уа! Уа! Толтий! Толтий зү! Тэр яаж? Каме! Уа! Ингэсэн дээр зааж чага. Ингээл ч гэсэн дээр чи. Би 3 дугаар байраа. Яагаад? Доо би орсгүй. Би аа би гарлаа. Зөө би гарлаа. Би тэр толомсож гарлаа. Йоо ёо. Дүгш дөрөвхөн хүмүүс хэсэг. Хавжи тоглоё тэхүү нэт та. Тэсэн дээрээ. Тэгэж би ганцаар юм уу хаа? Яа, тэр чинь тоо. За.